Би энэ ашигт малтмын хувьд бол бодоод дасгарч сайдын яриаг бол ойлгочихлоо. Алтнаас авах юм байна. Алтааг бол алтыг бол оруулсан юм байна. Тэгэхээр одоо хамгийн аюултай энэ дэр ийм үүсэн шүү. Одоо нөгөө урт нэртэй хуулийг чинь хэрэгжүүлээ гэдэг үүргийг энэгээр өгчөж байгаа байхгүй юу? Одоо салаа утгаар цаанууд энийг зөвшөөрчлөө шүү дээ. Одоо байгаль орчинттой холбоотой юм чинь шууд үүсэж байгаа байхгүй юу энэгээр? Энийг давж гарч чадах юм уу гэж би асууж байгаа. Яг хоо таа зөвшөөрлөөр чи хуулиа хийчихлээ шүү дээ. Хуулиар зөвшөөрсөн юмыг журамчин зохицуулж чадахгүй юу гэдэгт би эргэлзээд байгаа. А би зөвхөн сандаа хэлжлээ. Хүрлээ би сандаа л хэлжлээ. Гарч урлах хүндрэлийг таануу давн туулахад тооцож энийг оруулж байгаа юм уу гэж би асууж байгаа учраас таануу давнаа л гэж хэлж гэнэ гэж би ойлголоо.